Баянхонгор аймгийн төсвийн ерөнхийлөн захирагчийн тухайн онд аймгийн орон нутгийн төсвийн хөрөнгөөр хэрэгжих зарлагдсан тендер шалгаруулалттай хэрхэн танилцах вэ? Төрийн худалдан авах ажиллагааны цахим систем болох tender.gov.mn сайт руу орж зарлал хэсэг дээр даран хайлтын хэсгээс хайлт хийх огноог сонгох, шүүлтүүр хэсгээс төсвийн ерөнхийлөн захирагчийг Баянхонгор аймгийн засаг дарга, захиалагч хэсгээс Баянхонгор аймгийн худалдан авах ажиллагааны газрыг сонгож хайлт хийхэд тухайн газраас зарласан бүх тендер шалгаруулалтын зарлалтай танилцах боломжтой. Та зарлагдсан тендер шалгаруулалтын нэр дээр дарж зарлалтай танилцахаас гадна тендерийн баримт бичиг хэсгээс тендерийн баримт бичиг, тодруулга хэсгээс тухайн тендер шалгаруулалтын тодруулгыг, техник эдийн засгийн үзүүлэлт хэсгээс техникийн тодорхойлолт зураг төсвийг үнэ төлбөргүй татан авч танилцах боломжтой. Мөн тухайн тендер шалгаруулалтын хүлээж авах хугацаа дууссан бол оролцсон байгууллагууд болон ямар үр дүн гарсан талаарх мэдээллийг зарлалын доод хэсгээс харах боломжтой. Та Баянхонгор аймгийн төсвийн ерөнхийлөн захирагчийн харьяа байгууллагуудын зарлагдсан тендер шалгаруулалттай танилцахдаа төсвийн ерөнхийлөн захирагчийг Баянхонгор аймгийн засаг дарга, захиалагч хэсгээс Баянхонгор аймгийн Баянхонгор сумын засаг даргын тамгын газар гэх мэтчлэн энэ дараалалаар орж танилцана уу.